Bernard? Bernard? Oh, Ben. Сайн байна уу? Баясгалын ихчтэй ярив. Ben, сайн байна уу? Бүгэ. За, танд өглөөний мэндийг хүргэе. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Оо, баярлалаа. За, бид нар нийслэл Улаанбаатар хотоос утастай мэдчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. За, манай радиогоор дамжуулаад хайртай үр хүүхдүүдээс нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. За, хайртай хүүхдүүдээс нь илгээсэн мэдчилгээг танд дамжуулж өгье. Уучм сэтгэлтэй таа минь байгаа болохоор учрах саад бүхэн намхан санагддаг ээжээ. Бурхан заяатай таа минь байгаа болохоор бэрхшээл бүхнээс бид чинь айдаггүй юм аа. Таныхаа дэргэд нялхран эрхэлж, таныхаа дэргэд тайван унтаж, таныхаа дэргэд сэтгэл уужирч, таныхаа дэргэд дэндүү сайхан байдаг юм шүү. Ээжийнхээ хүүхдүүд нь уурлууж гомдоож байсан бол мөн хүүхдүүдээ өршөөгөөрэй таа минь. Ийм сайхан ээжтэйдээ үр хүүхдүүд нь үргэлж баяртай явдаг аа. Ээжтэй хязгааргүй хайртай шүү. Танда төрсөдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна гэд дуучин дуулмын дуулсан хайртай шүү ээжээ хэмээх сайхан дууг танд зориулсан байна. За, хоёлаа дуугаа сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий таслаарай. За.
Миний ээж мөнгөн сар 8 дэл бэ. Миний ээж мөнх тэнгэрийн хатан бөөвийн дууныхаа зөөлөн аялгаанд бүтэн нойртой хонож үзээгүй бүлээн сүүгээ амлуулж өсгсөн ээжтэй хязгааргүй хайртай юм шүү. Буянтан гэж байдаг бол ээжигээ л гэж хэлнэ. Ачтан гэж байдаг бол бид чинь ээжигээ л гэж хэлнэ. Ад жаргал гэж байдаг бол ээжигээ л гэж хэлнэ. Үртэй хүн жаргадаг гэдгээр үргэлж таа минь инээмсэглэж яваарэ. Сайхан ээжээрээ хүүхдүүд нь үргэлж бахархаж явдаг шүү. Ээжээ, танда хязгааргүй хайртай шүү. Хайртай ээжтэй төрсөн өдрийн мэндийг хүндэт хөргөж байна гэд хайртай өр хүүхдүүдээс нь хайртай ээж баясгалантай илгээсэн мэдчилгээг бид дөнгөцөө хөргөлээ. Эргээд баясгалын ихчтэйгээ олбогдъё байна оо. За, хайртай хүүхдүүдийн хин илгээсэн мэдчилгээ таалагдсан болов уу? Оо, таалагдсан, таалагдсан. Миний баярын үлмэс гар дээр. Би хүүхдүүдтэй нэр бүтэн нүүр улаахгүй. Үнэ дээтэй өвөр хүүхдүүдтэй би баярлаж шүү. Хүүхдүүдтэй одоо эрүүл байж ихийг бүтээгээрээ гэж хэлдэг. За, тэгэлгүй яах вэ? Өнөөх мэдчилгээ баясгалын ихчлэл маань бас гинтимэлэг болсон байх. Таныхаа амьдралд энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Та минь биеэ сайн бодоорой, уртнасаа чудаан жаргаарай. Таны минь амьдрал үргэлж аз жаргалаар дүүрэн байгаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Бидэнтэй олбогдсон баярлаа. Баяртай. Баярлалаа. За, баярлаа. Хүүхдүүдэд юм тавьж өгөх юм уу? Бано? Бано. За, бидний яриа бичлэг болон үлдэн яг одоо хүүхдүүд нь хоёлынгийн сонсоод сууж байгаа. Танд эхэлж чадаагүй байгаа юу? Оо, хүүхдүүдэнд би баярлалтай шүгэсэн хэлчихээ. Тэгээд хүүхдүүдэнд би яг энэ хорогийн хамгийн сайн сайхан бүхнийг бүтэх гэрүүл бай гэсэн үгээр. За, баярлаа, баяртай. За, баярлалаа.